тавлог хэлэх гэж байна. Би төвшөг тэн зөгсчийг хэлцээ. На миний яриг сонсохгүй. Одоо бүгдөө татар хамтлагийн дуунуудыг нөхөн сонсно. Бүгд тэр 20 жил өмнө гэхэлээр би 14 настайс. Тэгээд сонсон туу болгон дээрээ би ямар нэг крашийн тухай ярина албаар. Тэгээд төвшөө яаж хүлээж авахыг харъя сонсъё. Төвшөө энэ дэр эмзэглэх нь зүгээр яах нь. Туу болгоны төөх ярих та краш ярина. Ара ба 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 рам ба. Ашиг юм ла. Залуучуудаа. Аа. Гэж ихсэн гэсэн үү? За тий хоёул хангахгүй. Тэгээ нэг гоо. Сайн байцгаана уу залуучуудаа? Сайн байцгаана уу? Юу байна? За, өнөөдөр бид хоёр юуны талаар гоё ярилцах бай гэхээр бас юм сонирхолтой садан байх хүднээс гадаа байгальд. Одоо татар амтлагийн дуу хин сайн мэдэх вэ? Хин хамгийн олон дуу мэдэх вэ? Харцгаая. За, тэгье. Энд дуу мэдэх үү? За энэ ямар байсан бэ та хараа? Энэ бол татар бороо. Бороо? Ганцаараа. Аа, ганцаараа. За тэгвэл дараагийн дөө. Ямар божиг захах хай чиний хаар? Тирээр хутгасаа хий дөрийн чадал хийрээр сан техник хийрээр хүний хүр бор гэрээр үзитээ дил соох юм үхэд ихэр чадал дэр их хайдаг. Энэ 8 дугаар ангийн дурсам шууд ингээд одоо нүдэнд орж ирж байна. Тэгж байна. Энэ дууны үед за танд ямар дурсамж орж иржээ? За яг энэ дуу гарч байхад бол би 18 19 тө байсан байна. За тэгээд бас тэр үеийн бас дурсамжууд орж ирж байна. За тэр үед юу болж байсан бэ? Тэр үед энэ дуу бол үнэхээр хит болж байсан. Тэгээд энэ дууны зураг авалт клип бидэр бол үнэхээр бас шин сотон гоё болж байла. Өстө гоё болж тээ. Тий. За тэгээд энэ үед бол ихэнх дуу тухайн үеийн хадарсанж шингээд нь штэ. Тэгээд нөгөө татарын дуунууд бас ийм хайрын тухайн дуунууд ус эдэг учраас тухайн үеийн одоо крашуудын дурсамжийг хөвлөдсэн байт юм байна тий. Аа. Тий. Аа. Яг үнэн гэж хэлж штэ арай. Тэгэхээр одоо энэ дурс эрдэн дурсамж энэ дуу сонссон чинь манай 84 дэх сургуулийн одоо сакс тоглодог татар хамтлагийн улаан фэн эсэн одоо миний крашлдаг ах маань шуу санаанд орлоо. За таны үг тийм санаанд орсон бэ? Надаа бол ерөөсө санаанд орох тийм краш алга. Хойд би яг энэ дуу гарч байгаад краш хөө эс юм бэ? Чи краш л болдог гэсэн юм болоо. Тий, ер нь бол. За дараагийн дуугийн сонсхий. За тэгье. Одоо таньрын дурсамж сэрэгнэ. За. За энэ үед бол би яадаг байсан бэ гэхээр хараа. Татарын анхны цамаг гарч байхад бид нэр яг CD-гээр гарч ирсэн. Тэгэхэд манай ангийн хүүхэд им CD-ний хөгжимтэй, CD плеертэй. Тэгээд чихвчээр ингээ байнга сонсдог. Нөгөөд нь батареагаар цэнэглэг юу яа. Хуруу батарей. Хуруу батарейтай. Тэгээд батарейг нь хазаал хийгээл, хазаал хийгээл ингээ анги дотор одоо гуйж, тойруулж ингээ сонсдог гэсэн байхгүй юу? Хүн болгон тийм CD-ний хөгжимтэй бас байгаагүй. Тэгээд татарын дууны үгийг цээжилдэг байсан. Зя татарын next dog танарта иргэн сануулъя. За тэгье. Явж байгаа дуу болгон хийх юм аа. Дуу болгоны крашиг санагдуулах юм. Юу гэсэн үг вэ? Хитэн краштай гэсэн. Тэг, дуу гарах үе болгонд нэг краштай гэсэн юм хараа. Тэр чинь би жоохон байсан. Хараал вау, хараал вау. Дууны үгийг дандаа ингэ сонсголоороо шүү цаасан дээр бичиж авч агаад. Тэгээд тэрийн шууд цээжилдэг гэсэн тийм байсан байхгүй юу? Бүр хожуу хойно юм хөгжсөний дараа интернетээр ингээд те дууны үг ингээд дуутайгаа ингээд гардаг болсны дараа харсан чи би ингээд буруу цэжилсэн байсан мэдэж байгаа байхгүй юу? Тэр нь ямар дуу гэсэн би чинь чамд гэдэг юм болоо юу гэвэл би чирэ чамд гэж хэлсэн байсан байхгүй юу гэсэн чи дурлалаар бороо норлоо дуурч амжилгын хазар минь норлоо дууны үг дорсон юм аа. Яг энийг яг 10 жил төгсчихсэн байхгүй юу? Энд бол хат төгсчихэж байгаа. Гарч байгаа тийм.
Тэгээд 100 би юм шар цовтай, шар гуталтай ингээд энэ дуу бараа ороод 100. Аа. Мэм гойсон бай. Нишлээ надад түр зүйлгэж хийч. За. Хэлээ илжлээ зүтхөө. Нарны өдөөс харагдсан ч. Тэг чамд одоо энэ бараа гэдэг дуун дээр чамд ямар нэг тийм дурсамж байна уу? Йоо, татарын заяа монголчуудад хоёр борооны тухай дууг хит болгосон байдаг. Нэг нь татарын өөрийнх нь бороо, а нөгөөх нь бол гинжин хатагтай ийм хоёрын бороо гэдэг дуу хоёрыг бол манай татарын заяа хийсэн байдгийм аа. Мондаг юм тий. Ер нь бол татарын дуудаас төвшөө бит хоёрт хамгийн их дурсамж үлдсэн дуу энэ. Тий. Яг тэ шийдтсэн. Энэ дууг сонсоод одоо хамгийн гоё юм нь юу гэхээр манай төлөвлөнөө ингээд татарын шин дуу гарах болгон шин караштай болсон. Яг энэ дуунаас эхлээд бол би караш нь болсон байх юм аа. Одоо бүх цаг үед ингээд миний энэ амьдралын энэ олон крашнууд донд дандаа татарын дуу дээр энэ крашин юу айгүйх байгаахгүй юу? Яагаад вэ гэсэн чинь хайрын дуу хөвшлэн байдаг. Тэгээд угаасаа нэг жоохон бахт чинь аюу сайн ингээд нэг тийм хайр дурлын дуу сонсоол, эм ороол. Одоо жишээлбэл бороо гэдэг дуу сонсоол, бороонд ингээд норч мороол, зам ам гараал. Яагаад ч их солонгос кино юу ааши. Тэгээ одоо манай хүүч гэсэн ингэ заримдаа бороо ангуу дээжээ бороонд гарш норын морыг ихлээр би шууд метрсэн ч орч ирээд. Өсөө өсвөр наснд байхад нэг тийм амар эм олчтой штэ хэнийг нь крашлах юм бол ч юм уу тэрийг фантазлал хөгжүүлж бодоод тэгээ бороо мороо нор зогч мөксөөл ингээл айгүй их тэгж бодож ингэж хөвтөж мөвтөөл тэ. Тэгдэг байсан л үе юм шиг аа. Тэгэд энэ бүх дурсамжуудтай хамт байсан. Хамтдаа гэдэг дуу болохоор төшөө тэр яг хурмын үеийн амар их дурсамжийг үлдээсэн байдаг. Хамгийн сүүлд гарсан дуу нь болохоор Сорь гом бондэ. Яаж вэ? Тэг яг ингэж тоолдог гэсэн тий. Төшөө тэр хоёулаа сонсож байгаа. Сорь гом бондэ. За тэгэхээр бүх цаг үед бүхэлдээ 20 жилийн хугацаанд дуу гаргахад дуу нь хүмүүсийн сэтгэл зүрхэнд нь хэмнэлд нь темпэнд нь орч чадчихжээ. Гэхдээ энэ бол үнэхээр гайхамшиг. Одоо бидний багаасаа мөрөөдөж, шүтээж, сонсож, дагаж дуулж ирсэн татар хамтлагийн 20 жилийн ой одоо болох гэж байна. Төв цэнгэлдэх хүрээлэн. Төв цэнгэлдэх хүрээлэн 8 сарын 19-нд 16-аас дээш насныхан. Тэгээ 16-аас дээш насныхан. Битэр чин бас 16 хүрээд удаагүй байгаа учраас. Би 16 хүрээд нэг 18-хан жилэл болж байна. Би сэнд төвшөөр явуулах гад дуу болгон дээр би нэг краш гаргаж ирж яран дээр төвшөө яаж хүлээж авахыг хари мари гэж хэлээд тэгээ дуугийн тал оо миний тэр краш оо миний энэ краш гэж ярьж бацсаахгүй юу? Тэгээд эхнийхээ краш гэрэ хоёр дахь саяарсан чи төвшөөгийн царай сонирн болгоод амар өрөвдөөд тэгээд энэ франкаш болцоо. Тэгээд сайн ярьсан чи арай алба цохиож ярьсан шүү дээ. Би яана тэгвэл би зохиогүй яг үнэнгээ хэлсэн шүү дээ. Аа ямаач караш ярэ. Эм санаатай бас ямаач караш хэлгүй. За за ингээд татар дээр бүгдээрээ хамтдаа. Ол хай. Чимсэн иргэн бэг мондэй. Юу бодсон сансан бүхнэн иргэн бэг мондэй. Монгол хүн бүхэн дэлхийн иргэн бэг мондэй. Монгол хүний ухаан юу нэ.